бардам гэдэг бол тий хэрвээ доод хэмжээс та бардмаараа дүүрч болдог. Хамгийн доод ороод бардмаараа очиод дүүрэхэд таны бардам чинь танд итгэл, хайр тий энэ бүгдийг өгсөн хүч мэдрэгдээд таныг дотроос чинь дүүргэж идэг учраас та тэр хэмжээс яг дүүрэн юм шиг сүнс ашиг боломжтой. Гэтэ бардамныхаа ингээд нэг хийн гараад хөдөлгөөн орж эхлэхээр бид нар хэмжээс ахих хэрэгтэй болдог. Тхийн тул би дүүрэн биш юм байна, би хинч биш юм байна тий. Би юу ч биш юм байна гэдэг тийм хүчтэй уналт орж ирээд сая сүнс сэрээд хэмжээс ахих цаг нь болчиход байгаа юм. Жишээ нь бид нар ингээд урд нь ингээд сэрүүн биштэй ингээд унтаа цаг удаар хэмжээсээ ухамсар дотроо төгжээтэй байж байгаа та. Бид нар яг тэр хэмжээтэй болоо л гэсэн шүү дээ тий. Завж байгаа ч мэдэхгүй тий. Завландаа ингээд бүр төгжиж гисэн тэндээ ингээд нэг дүүрч гисэн. Гэтэ тэр хэмжээсээс гарч чадахгүй яг тэрэндээ бүтэн автаад тэг тэн дотор ингээд оршиж ирсэн. За тэгэхээр энэ бардам гэдэг зүйлийг одоо бурхан өөрийнхөө алдаа болгож бүтээгээд өөрийгөө алдуулах хэрэг өгсөн гэсэн үг шүү дээ бардмаар. Тэгээд Люциферийг бурханы эсрэг тэрсэлсэн хэрэгт оруулаад Люцифер ахад тэнгэрийн оронд дайн үүсгэсэн гэж байна. Яаж үүсгэсэн гэхээр хүчнөө олон тэнгэр элчүүд тэгээ миний дор би өөрөө бурхан шиг юм хүчтэй. Миний дор нэгдэх юм бол тэгээ та нарыг одоо бурханы энэ хэмжээс хоорондын энэ заагаас гаргаад бурхан шиг байлгах чадамжийг би өгч чаднаа. Намайг дагуул. Тэгээд яг тийм нөгөө юм хийж байгаа сүултээ тэр ингээд унах болоод унах шалтгаан одоо газар унахад одоо бурханы эсрэг чөтгөр гэдэг төлөв бий болж